Хамаг сайртай хань банзрагчдаа эр цэргийн баярын мэндийг хүргье гэсэн хүндэтгэл илгээснийг зориул хайр залгаж байна. Гэргий шин туяагаас болон хайртай үрсээс нь авда гэсэн эрхэмлэл хүндэтгэл эр цэргийн баярын бэлэг мэндчилгээ. Сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан хаваржиж байна уу? Байна уу? Сайн сайн байна уу? Сайхан хаваржиж байна уу? Байна уу? За, утасных нь сүлжээ унаад байгаа юм болов уу да. За, дахиад залгаад үзье. Байна байна. Сайн байна уу? Сайн сайн байна уу? Сайн сайхан хаваржиж байна уу? Сайхан сайхан хаварж. Сайхан Банзрагч мөн үү? Мөн байна. За, Банзрагчтай юуны өмнө Монгол цэргийн өдөр орчин цагийн зэвсэгт хүчин үүсгэн байгуулагчны түүхэн яруу алдарт 104 жилийн эр цэргийн баярын мэндийг хүргэе. За за, баярлалаа. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантай холбогдож байна. Танд мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? За, мэдэхгүй, гэр бүлээс ирсэн байна да. За, тэгэлгүй яах вэ? Хангар сайхан өвөөгийн баяр, халамжит дулаан аавуудын баяр, хатан зоригт эрчүүдийн баяр, хайр булаасан залуусын баяр, хатуу хорвоогийн номон таавайг, халамжит бүсгүйн хайр нь таавайг, энхрийн эвэрсийн бахархал нь таавайг, энэ улсынхаа эзэн нь таавайг, хамгаа сайртай хань манзарагчдаа эр цэргийн баярын мэндийг хүргэе. Чамайгаа уурлуулж гомдоож байсан бол уучлж өршөө. Чи минь миний амьдралын бахархал юм шүү. Чи минь хамгийн кул аав шүү. Чамаараа үргэлж бахархаж явдаг шүү. Чамайгаа уурлуулж гомдоож байсан бол уучлж өршөө. Эр цэргийн баярын мэнд хүргэе гэж хүндэтгэсэн Гэргий шин туяагаас нь мөн эрхэмсэг бахархал аавдан эр цэргийн баярын мэнд хайртай шүү ааваа гэж үрсээс нь гэсэн хүндэтгэл ирсэн байна. За, тэгээд энэ л торгон мөч дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа хайртай Гэргийдээ болон үр хүүхдүүддээ зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. За баярлалаа. За, тэгээд нэгэн сайхан дууг хүндэтгээд танд минь зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За, зүүд нойронд бодол сэтгэд зүүрлэшгүй их орон зайг эзлэнхэн оршдог хань минь чи минийх огторгуйн олон ододын оршил заагт огтод үзэгдэхгүй алс хязгаарт байвч нэг л зүйл биднийг холбоно. Энэ бол хайр. Саатаа бартаатай амьдралын өнгийг саадалгүй давдаг ханийн дээд үргэлжлэл болсон үрс минь энх хоршиг өө дэлхийн дээд заяа буян заяаг хоруулах эрхэмсэг бахархал ханагар сайхан бахархал хань минь чи юм шүү. Хайртай шүү гэр бүл чинь. Энэ төрж ирсэн бүх сайхан. Ороод иргэд чинь дүүрдэг шүү бидний гэр. Орчлон дуулсан дан талархдаг шүү хувь тавиланд. Одоо ч чамдан дурласаар л байдаг шүү хань минь. Хоосон гоц дүүрэн хүртэл хайрлсан, хоёроос өнөр болтол амьдарсан, харахаас халамжлах хүртэл түшсэн, хатуугаас зөөлөн хүртэл уусгасан, амьдрал чамаас минь урвсан ч аз чамайг минь орхисон ч амьсгал сүүлийн удаа тасартал амнаас минь гаргах хувирахгүй. Би чамдаа хайртай. Сайн ертөнцийн тэгш дүүрэн бүхнийг танд болон таны гэр бүл хайртай бүхэнд хүндэтгэн ерөөн хүсье. Ажил үйлсэд өндөр амжилт хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлаараа. Баяртай. За баярлалаа. За сэтгэлийн эрхэм бэлгийг хүндэтгэн зориулсан гэргийд нь улам өрсөн кэгэлэг ертөнцийн тэгш тансаг жаргал бүхнийг дээдэлэн ерөөн хүсье.